Сайн байцгаана хүмүүстээ. Цэнгүү үснээс байгаль хамгаалах төвөөс хүүхэд багцуудынхаа байгаль орчны талаарх нөлөөг ойлголтыг нэмэгдүүлэхээр цэхэн хичээлийг цуглаар өгч байгаа. Өнөөдрийн хичээлээр та бүхэнд дархан цаас газрын талаарх мэдээлэл өгөхөд бэлэн болж байна. За Монгол улсын нийт газар нутгийн 30% тусгай хамгаалтанд авах зорилго байдаг. За энэ зорилтын хүрээнд 17.4%-ийг тусгай хамгаалтанд авсан байгаа. За дархан цаас газрын талбайд 12 сая 402,429 гаралтай, байгалийн зохицлогч газар 12 сая 402, байгалийн нөөц газар 2 сая 779 мянган, байгалийн дурсгалт газар 129,622 гаралтай байна. За тусгай хамгаалалттай газар нутгийн ангиллын дархан цаас газар гэж юу гэж тодорхойлдог вэ гэхээр байгалийн бүс төрийн онцлог хэв шинжийг төлөөлж чадах, байгалийнхаа унган төрхөө хадгалсан байдал, шилэн ухааны онцгой холбоотлыг харилцан үзэж, байгаль орчны тэнцвэрт байдлыг хангах зорилгоор улсын тусгай хамгаалтад авсан газруудыг дархан цаас газар гэж тодорхойлдог. За дархан цаастай газрын үндсэн зорилго нь болохоор тухайн байгалийн унган төрхийг хадгалах, тухайн байгаль орчны тусгай хамгаалтанд байгаа байгаль орчныг судлах, мөн дээрээс нь тухайн тусгай хамгаалтанд орсон байгууллагыг байгаль орчныг хамгаалах ийм үндсэн зорилготой. За дархан цаас газрын тухайд бүсүүд байгаа. За онгон бүс, хамгаалтын бүс, хязгаарлалтын бүсийг бол тусгай журмаар зохицуулж тогтоож өгсөн байна. За хүүхэд багцуудаа хэрэгтэй мэдээлэл өгөхнээс дээрх бүсүүдэд ямар үйл ажиллагааг зөвшөөрдөг юм бэ гэдгийг та бүхэнд хэлж өгье. За онгон бүс, хамгаалтын бүсэд эдгээр бүсүүдэд зөвхөн хамгаалтын арга хэмжээг авна. За ажиглах хэлбэрээр судалгаа хийж зөвшөөрдөг. Тусгай журмаа. За эдгээрээс өөр үйл ажиллагаа явуулахыг бол хуулиар хоригддог байгаа. За дархан цаас газрын хязгаарлалтын бүсэд бол дараах үйл ажиллагааг хэрэгжүүлж болно. За хамгаалтын арга хэмжээг мэдээж авах ажиглах хэлбэрээр судалгаа хийж болно. За биотехникийн арга хэмжээг байгаль орчинд нөлөөгүй байдлаар хэрэгжүүлж болно. Хөрс ургамлын хүчийг нөхөн сэргээх үйл ажиллагааг байгуулж болно. Ойн арчилгаа цэвэрлэгийг хийж болно. Аршаа имчилгээний эрсийг ашиглаж болно. Ан эдний тооллогыг зохион байгуулж болно. Аялал жуулчлалыг тусгай журмын дагуу зохион байгуулж болно. Байгаль орчны талаарх, амьд орнуудын талаарх зураг авч дүүс бичиж болно. Тухайн зарлалт өмсөж байгаа хууль овог гэх болно. Тухайн газар нутгад амьдарч байгаа нутгийн иргэд ахуй хэрэгцээнд тухайн байгалийн баялаг, мөн дээрээс нэмийн болон хүчний хөрөмлийг тогтоосон журмын дагуу ашиглахыг тус зөвшөөрдөг байна. Монгол улсын газар нутаг дээр нийтдээ 12 сая 402,429 гаралтай дархан цаас газар байна. За эдгээр нийт нөөц үзэх юм бол Монгол улсын газар нутгийн талбай хэмжээ 45.6%-ийг эзэлдэг юм дээ. За өнөөдрийн хичээлээр хүүхдүүдтэй говийн их дархан цаас газар болоод говийн бага дархан цаас газрын талаарх мэдээллийг илүү дэлгэрүүлж өгье гэж бодсон. За эхнийх бол говийн дархан цаас газрын А хэсэг. За энэ говийн дархан цаас газрууд их дархан газар, бага дархан газрууд хоёулаа А, Б хэсгээс тогтож байгаа. За А хэсэг Монгол орны баруун өмнөд хэсэг Алтай нурууны өвөрт оршдог. Нэлээд том газар талбайтай. За засаг захиргааны нэгжийн байршлаар над үзэх юм бол Говьалтай аймгийн Алтай, Цуд, Эрдэнэ сумд, Баянгар аймгийн Баян өндөр, Шинжин сумдын дамнан оршдог. Эцэнгүү талбайтай. Нийт талбай хэмжээ бол 4,633,400 гаралтай байгаа. Говийн их дархан цаас газрын Б хэсэг Ховд аймгийн Үнч, Алтай сумд, Говьалтай аймгийн Томпил, Бууд сумын дамнан оршдог. 927,112 гаралтай. Ийм тусгай хамгаалтын захиалгатай хүүхдүүд тав хүн хийж байгаа. Дахин тал. За энд бол
эрхийг сэргээн төвшүүлсэн ийм газар нутаг байгаа. За мөн хулан ихтэй хэцэнгуй их гаргасан байдаг. За ингээд говийн их дархан заас газрын А, Б хэсгүүд бол хэсгүүдийн нийт талбай хэмжээ бол 5,560,440 га талбай байгаа. За дэлхийн нийт тусгамжтай газруудын талбай хэмжээ харьцуулахад Монгол улсын дархан заас газруудаас энэ говийн дархан заас газар маань 15 дугаар байх тусгай талбай хэмжээ. Ингээс үзэхэд хэцэнгуй одоо их талбайтай газар устай гэж ойлгож байна. За говийн их дархан заас газрын одоо газар нутгийн ерөнхий төлөв байдал гэх юм бол Төв Азийн говь зүйлийн өнөөдрийг хадгалсан. За их талбайн амтны өргөмж зөвлөлтөд түүхэн босгос зүйлс илэрдэг. Төв Азийн их зүйлийн хойд хэсэг говь зүйлийн эмзэг экосистем хамгаалах зорилготой энэ тусгамжтай газар. За олон улсын болон Монгол улсын улаанд орсон Мазаалаа, Хавтгай гэмээ хулан, харс үлцээр, ирвэс, аргал, янгир зэрэг амтны үлгий нутаг. За урлагийн тухайд Удраган, Дэрс, Шармууд, Хөөс, Харган, Цаг, Тоороо, Жиг, Хайлаас, Сухай, Хармаг, Гоёо, Бажун, Таан, за Зээргэн, Шарилж, Ортууд, Борлцаа гэдэг эдгээр үгэн бол зөвхөн хацтай. За томоохон хэмжээний баян бүрдүүд бол байдаг. За эдгээр баян бүрдүүдээс үтэж одоо ирэх энэ аврагт бол за говийн ба дархан заас газар маань Өмнө Говь аймгийн Номгон, Баяово, Хам богдсон, Дорн Говь аймгийн Хатан булаг сүмийн өмнөд хэсгийн Хилийн заагийн 1,830,429 га талбай одоо хэлж байгаа А, Б хэсэгтэй. За Монголын зөв өмнөд говийн үндсэн шинжээг төлөвлөж чадна. Байгалийн өндөрлөөр хэцэнгуй сайн хандсан гэж тодорхойлдог. За байгалийн 2 мужийг төлөвлөдөг. За энэ бол Голбын говийн, Борцонгийн говийн өвгүүдийн хамгаалж ажиллаж байгаа. За хэцэнгуй зэлүүд улсын одоо хилийн даваамжийг хамгаалах судлахад өндөр ач холбогдолтой энэ тусгамжтай газар байна. За урлагийн тухайд баялууртай, олон нас тодорхойтой, за зах үлгэн тохиолдсон чөлийн өрөмөл бол энэ газарт бол хацтай. За хөрс одоо хужирлаг, мараалаг, за мөн одоо зөвлөлөө мэдээж эсэрхэг. За цаг бол мэдээж зөвлөлөө учраас за энэ мата амтны тухайд хулан бол хэцэнгуй хагасан. Харс үлцээр, хярс, мануул, чон, өнөг, үнхий бүрэн гэх одоо зэрэг махчин амьтад тохиолддог. За шувны ангийн төлөвлөс нохтруу хатлаг бол хэцэнгуй тохиолддог. За та хүүхдүүд та бүхэндээ гэрийн даалгаврыг за өөрсдийнхөө ном сурах хүчээс дараах дархан заас газруудын талаарх мэдээллийг олж судалж бидрүүлж уншаарай. За энэ листээр бол нийт 13 дархан заас газрын талбай хэмжээг оруулсан байгаа. Ингээд хүүхдүүд та бүхэндээ анхаарал хандуулсан баярлалаа. Өдрийн хичээлтэй холбоотой санал хүсвэл байх юм бол сэтгэл хөдлөж үлдээгээрэй. Баярлалаа.